Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Давтрын улсын байцаагч Жамсран байна. За, захин модалтай эрхлэгч зориулан энэ удаагийн сургалтаа бэлтгэлээ. За, энэ удаагийн сургалтаараа захин модалтааны талаар, захин модалтааны орлого тодорхойлох, захин модалтай ба давтрын харилцаа, давтвартлagчаар хэрхэн бүртгүүлэх, давтвартлагч иргэн аж ахуй нэгж захимаар хэрхэн бүртгүүлэх, захин модалтай ба давтрын эрсдэл гэсэн сэдвээр сургалтаа хийнэ. Захин модалтай эрхэлж буй компани томоохон интернет дийлгүүр, дотоодын дистрибьютор, үйлдвэрлэгчтэй албан ёсныг гэрээтэй хамтран ажиллаж, барааг хэрэглэгчдэд нийлүүлэх логистикийн үйлчилгээ юм а гэж захин модалтыг ерөнхийд нь тодорхойлж байна. Өөрөөр хэлбэл интернет орчинг ашиглаж худалдаа хийхийг ерөнхийд нь айлгана. Захин модалтаа нь хэрэглэгч, үйлдвэрлэгч хоёрын дунд байдаг олон үе шатлыг хасан үйлдвэрлэгчийг бизнес эрхлэгчд болон хэрэглэгчтэй шууд холбох боломжтой орчин үеийн хамгийн дэвшилтэлт худалдааны нэгдсэн зохис үйлчилгээ юм а гэж ерөнхийд нь тодорхойлдог. Захин модалтай дэлхийн нийтэд өдрөөс өдөрт өргөжинд хэлсээр байгаа. Өнгөрсөн он гэхэд 1.8 тэрбум хүн онлайнаар худалдаа хийсэн гэсэн тоо баримт байна. Захин модалтайг ганц үеичүүдийн өдрийг томоохон дэлгүүрүүд зохион байгуулдаг болоод байгаа. Ганц үеичүүдийн өдрийг тохиолдуулан хямдрал зарладаг. Хамгийн өндөр үнэлгээтэй компаниудын жагсаалтыг Amazon, Alibaba зэрэг онлайн худалдааны платформуд тэргүүлж байна. Alibaba Group 30.8 тэрбум долларын борлуулалтыг хийсэн гэсэн тоо баримт байна. Захин модалтай Монгол улсад хурдцтайгаар хөгжиж байна. Бүх нийтийн бэлэн байдал зарсан энэ үед иргэд онлайн худалдааг их сонирхдаг болсон байна. Монгол улсад онлайн худалдааны 10 гаруй идэвхтэй сайт байна. Үүний нэг нь бол Facebook байгаа. Facebook-оор дамжуулан өдөрт 50 орчим мянган худалдаа авалт хийдгээ гэсэн тоо баримт байна. Захин модалтай эрхлэхэд хүргэлтийн үйлчилгээ бас чухал байдаг. Энэ хүргэлтийн үйлчилгээг Монгол шуудан, Солонгос улсын Тэгбэ зэрэг компаниуд тэргүүлж байна. Цаашид орон нутагт захин модалтай бол нэлээд хөгжих хандлагатай байгаа. Эх 5 жилд Монгол улс 40-с 50 дахин өсөх магадaltaй гэсэн тооцоо байна. Давтрын тогтолцоог бүрдүүлэх нь засгийн газар хувийн хвшил аль алинд нь чухал асуудал байдаг. Захин модалтай нь бараа үйлчилгээний бизнес харилцаа, зар сурталчилгаа, гэрээ хилцэл байгуулах, төлбөр, хүргэлт, баталгаа, борлуулалтын дараах засвар, үйлчилгээ, цаашлбал, гомдол барагдуулах зэрэг компани хэрэглэгч хоорондын бизнесийн харилцааны бүхий л үештийг хамаарч байдаг. Өөрөөр хэлбэл эрх зүйн талаасаа бүх үештийг дамждаг гэж ойлгож байна. Төрийн зүгээс уламжлалт бизнесийн хувьд хэрэгэлдэг дотрын зарчмыг захин модалтанд мөн хэрэглэх нь зүйтэй гэсэн ерөнхий нэгдмэл ойлголт байдаг. Захин модалтанд ялгуурчилсан давтвар ногдуулах байх шаардлагатай. Захин модалтаа ашиглан захин модалтаа эрхэлж байгаа бол эдгээр сайтуудыг бас ашиглаж байгаа гэж ойлгож байна. YouTube, Facebook, Instagram application, энэ бусад вебсайтуудыг дурдж болно. Захин модалтыг ерөнхийд нь хоёр төрөлд хувааж үздэг. Шууд захин модалтай, шууд бус захин модалтай гэж. Шууд захин модалтай гэж бит бус хөрөнгө үйлчлэгийг захимаар дамжуулан хүлээн авахыг хэлнэ. Мөн төлбөрөө картаар шууд хүлээн авдаг. Үүнийг бол шууд захин модалтай гэж. Шууд бус захин модалтай гэж бит бус хөрөнгөөс бусад бит хөрөнгө, бараа бүтээгдэхүүн, зарим үйлчлэгийг битээр нь хүргэхийг шууд бус захин модалтай гэж ойлгоно. Орлогыг хэрхэн тодорхойлох вэ? Аж ахуй нэгж иргэн үйлчлүүлэгчдэд амласан үйлчлэгээ, үйлчлэгээ үзүүлэх. Эсвэл нийлүүлснээр гүйцэд гүргээ биелүүлсэн гэж ойлгон орлогоо хүлээн зөвшөөрнө. Ирэх бит бус хөрөнгө борлуулсны болон техникийн удирдлагын зөвлөх, бусад үйлчлэгээ үзүүлсний орлогоос гадна хэрэглээний програм худалдаа авах, зөвлөгөө өгөх, барилгын зураг төслийг ашиглах, эрх өгөх зэргээр хөрөнгийн борлуулсны олон төрлийн орлого боломжтой байдаг.
За захин бодолтойг 3 багцаж үзье. За програм хангамж захин, ном, за хөгжим, текст, зураг, видео зэрэг дижитал бараа. За дараа нь бараа бүтээгдэхүүн, ном, эд зүйлс, тавилга, багаж хэрэгсэл гэх мэт бит зүйл. За дасгалбар даатгал зэрэг үйлчилгээ, хүн зуучлалын үйлчилгээ. Эдгээр үйлчилгээ үзүүлж бараа борлуулсан бол орлого олдог байгаа. За энэ орлогоо бол тооцоогоо бол бэлэн бус бартер урамшууллын хэлбэрээр авдаг. За орлого олж гинэ гэдэг нь татвар төлөх үүргийг хүлээж гинэ гэж ойлгох хэрэгтэй. За Монгол улсын үндсэн хуульд Монгол улсын иргэн шударга хүнлэг ёсыг эрхэмлэн дараах үндсэн үүргийг ёсчлон биелүүлнэ. За үүнд хуулиар ногдсон албан татврыг төлөх үүрэгтэй гэж хуульчилсан байгаа. За тэгэхээр Монгол улсын үндсэн хууль бол хамгийн дээд эцэг хууль гэж нэрлэгддэг. Тэгэхээр татвар төлөх үүрэг энэ дээрээс үүсэж байна гэж ойлгох хэрэгтэй. За татварлагч нар маань татвартай холбоотой ямар хуулийг судлах вэ гэхээр татврын ерөнхий хууль, аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хууль, за хөгжлийн орлогын албан татврын тухай хууль, нэмэгдсэн өртгийн албан татврын тухай хууль, за татврын бусад хууль тогтоомж дүрм журмуудыг нэмэлтээр судлах нэ. За татврын ерөнхий хуулийн 25-ын 1-д татврын хуулиар татвар төлөх эсвэл татвар суудах үүрэг бүхий этгээд нь татварлагчаар бүртгүүлнэ гэж хуульчилсан. За хуваарь бизнес захин бодолтой эрхэлж байгаа иргэд маань хөгжлийн орлогын албан татврын тухай хуулийг илүү сайн судлах хэрэгтэй. За хөгжлийн орлогын албан татврын 5-ын 1 дээр тухайн татврын жилд албан татвар ноогдох орлого олсон эсвэл энэ хууль заасны дагуу албан татвар төлөх үүрэг бүхий Монгол улсын иргэн, за гадаадын иргэн харьяалал өхөн албан татвар төлөгч байна гэж хуульчилсан. За захин бодолтой эрхлэгч аж ахуй нэгж хуулийн этгээдийн хувьд аж ахуй нэгжийн орлогын албан татврыг илүү судлах шаардлагатай. За аж ахуй нэгжийн орлогын албан татврын тухай хуулийн 5-ын 1-д тухайн татврын жилд албан татвар ноогдох орлого олсон эсвэл орлого олоогүй боловч хууль заасны дагуу албан татвар төлөх үүрэг бүхий аж ахуй нэгж нь албан татвар төлөгч байна гэж хуульчилсан. За мөн нэмэгдсэн өртгийн албан татврын тухай хууль орж ирнэ. За нэмэгдсэн өртгийн албан татврын тухай хуулийн 5-ын 1-д бараа ажил үйлчилгээг аливаа хэлбэрээр борлуулахгүй аж ахуйн үйл ажиллагааны бус хувийн хэрэглээнд худалдан авч импортоор оруулсан хувь хүнийг албан татвар төлөгч гинэ гэж байна. За энэ заалт маань худалдаа өгч өг хэрэглэгчдийг гэж ойлгоно. За үйл ажиллагааны борлуулалтын орлогын хэмжээ нь 50 сая ба түүнээс дээш төгрөгт хүрч албан татвар ноогдуулан суудхан авч төсөв төвлөрүүлэх үүрэг бүхий этгээдийг нэмэгдсэн өртгийн албан татвар суудхан төлөгч гэж байгаа. За тэгэхээр захин бодолтой эрхлэгч иргэн аж ахуй нэгж борлуулалтын орлогын хэмжээ 50 саяас давсан бол нэмэгдсэн өртгийн албан татврын суудхан төлөгчөөр бүртгүүлэх нэ гэж ойлгох хэрэгтэй. За чинээр захин бодолтой эрхэлж байгаа хуулийн этгээд татварлагчаар бүртгүүлэхээр бол iTax эмтээ аз хэмээн орж захимаар бүртгүүлэх боломжтой. За мөн иргэнээрээ захин бодолтой эрхэлж байгаа бол за мөн адил iTax эмтээ аз хэмээн орж захимаар бүртгүүлэх боломжтой. За татварлагч иргэн татвараа хэрхэн төлөх тайлгнах талаар бас та бүхэндээ хэлье. За татварлагч иргэн дараа сарын 15-ны өдөр урьдчилгаа хэлбэрээр татвараа төлнө. За мөн жилд нэг удаа тайлан гарах өгөөд дараа оны 2 сарын 15-ны өдөр хариалах татврын албанд тайлгнах үүрэгтэй байгаа. За татврын хувь хэмжээ бол татврын ногдуулах орлогын дүнд 10% тооцож албан татвар ногдуулна. За Монгол улс Азиад хамгийн бага татвартай орноор нэрлэгдэж байгаа. За аж ахуй нэгж хуулийн этгээд татвараа хизээ төлөх вэ гэхээр за аж ахуй нэгжийн орлогын албан татврын 25-ын 1 заасан урьдчилан тодорхойлсон хуваарийн дагуу сар бүр төлөх татвараа сар бүрийн 25-ны дотор төлнө. За улирлын эцэст хийсэн тооцооны дагуу ногдсон татвараа улирлын эхний сарын 20-ны дотор. За жилийн эцэст хийсэн тооцооны дагуу төлөх татвараа дараа оны 2 сарын 10-ны дотор төлөх нэ. За татврын өмнөчлийн
татврын тайлангаар татвар ногдуулах орлого нь 6 тэрбум хүртэл бол аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухайлын 29-ийн 1 заасны дагуу татврын албанд бүртгүүлээгүй албан татвар төлөгч тухайн татврын жилийн эхний хагасчлын татврын тайланг 7 дугаар сарын 20-ны дотор за жилийн эцсийн татврын тайланг дараа нь 2 сарын 10-ны дотор гаргаж хариулах татврын албанд бүртгүүлнэ. За саяын дурдсан 29-ийн 1 заасан заалт нь болохоор татврын хөнгөлөлт байгаа. За энэ хөнгөлөлтөнд хамрагдахаар бүртгүүлээг бол саяын хугацааны дагуу тайлангаа гаргах нэ. За өмнөх жилийн татврын тайлангаар баталгаажсан борлуулалтын нийт орлогын хэмжээ нь 50 сая төгрөгөөс бага бол жилд нэг удаа тайлан гаргаж нэг хувиар төлнө. За татврын өв хэмжээний хувьд 0-6 тэрбумын төгрөгийн татвар ногдуулах орлоготой бол олсон орлогынхаа 10% татвар төлнө. За 6 тэрбумаас дээш албан татвар ногдуулах орлого олсон бол за 600 сая дээр нэмэх нь 6 тэрбумаас давсан орлогод 25%-аар нэмж албан татврыг шатлалтаагаар ногдуулах нэ гэж ойлгох хэрэгтэй. За аливаа бизнес эрхлэгч иргэн аж ахуй нэгж аливаа бизнесийг эрхлэхдээ эрсдлээ тооцдог байгаа. За энэ үйл ажиллагааг эрхснээр борлуулалт хэр байх вэ? За зардал хэрхэн гарах вүлээ? Ашиг ямар байх вүлээ гэд. Ер нь бол бүх босод холбогдох үйл ажиллагаа эрхэлж байгаатай холбоотой хуулиудыг судалж ийж үйл ажиллагаа эрхэлдэг гэж ойлгож байна. За татвар төлөгч иргэн бүртгүүлээгүй. За мөн татвар төлөгч иргэн аж ахуй нэгж татвар ногдох орлогоос бус татвар ногдох зүйлийг татврын тайланд тусахгүй орхитуулан татврын хууль тогтоомж зөрчсөн бол за Монгол улсын татврын ерөнхий хууль, за мөн зөрчлийн хууль, за мөн эрүүгийн хууль заасан хариуцлага хүлээх эрсдэлтэй. За татврын ерөнхий хуулийн 82 дугаар зүйлийн дагуу хариуцлага хүлээх. За татвар төлөгч нь татвар төлөхгүй байх, татврын хувь хэмжээг бууруулах, за эсвэл татвар ногдох зүйлийг нуух, за нуух зорилгоор татвар ногдуулаагүй буюу татврын ногдлыг бууруулсан бол татврын улсын байцаагч татврыг нөхөн төлүүлж торгуулийн арга хэмжээ авдаг. За мөн засгийн газраас тогтоосон алдангаар хоног тутам алдан тооцдог байгаа. За торгуулийн арга хэмжээ ямар байх вэ гэхээр за төлбөл зөх татврын дүнг 50 хүртэлгээр бууруулсан бол нөхөн төлөх татврын дүнгийн 30%-аар торгуул ногдуулнаа. За төлбөл зөх татврын дүнг 50 ба түүнээс дээшөөр бууруулсан бол нөхөн төлөх татврын дүнгийн 40%-аар торгуул ногдуулна. За өмнө нь татврын албаны хяналт шалгалтаар илрүүлж нөхөн ногдуулалтын актаар тогтоосон за энэ хууль заасан зөрчлийг давтан үйлдвэл тухайн зөрчил ногдох нөхөн төлбөл зөх татврын дүнгийн 50%-аар торгуул ногдуулнаа. За тэгэхээр татвараа нуусан буюу зөрчил гаргасан бол татврыг нөхөн төлөх нь байна. За нэмж мөн гаргасан зөрчлийн хэмжээнээс хамаарч 30-аас 50%-аар торгуул ногдуулна. За мөн засгийн газраас тогтоосон хувь хэмжээгээр алдан ногдуулах нэ. За мөн бусад хууль тогтоомжийн дагуу хариуцлага хүлээх эрсдэлтэй байгаа. За татвар төлөгч татврын тайланг хуулиар тогтоосон хугацаанд батлагдсан зааврын дагуу захим, за эсвэл цаасан хэлбэрээр үлдэж хариалах татврын албанд үнэн зөв тайлгнах үүргээ биелүүлсэн бол та татврын эрсдэлд орохгүй нэ. За мөн энэ дээр нэмж нэг юм хэлэхэд татврын хяналт шалгалтыг татвар төлөгчийн эрсдэлд үндэслэн хяналт шалгалтыг хийдэг болсон байгаа. Тэгэхээр татвар төлөгч эрсдэлгүй бол татврын хяналт шалгалтанд хамрагдахгүй нэ гэж ойлгох хэрэгтэй. За захин бодолтой хэрэглэгч иргэн аж ахуй нэгж маань зөвлөгөө авахыг хүсвэл за мөн сайтууд руу орж өөрөө хуулиудаа харах боломжтой. За мөн дүүргүүдийн татврын хилцээний пэйж хуудсанд байршуулсан энэхүү QR кодыг уншуулснаар за татврын байцаагчтай холбогдох, за мөн хувь чаттай холбогдох боломжтой. За энэ QR код маань бүх нийтийн бэлэн байдал зарласан зайнаас татвар төлөгч үйлчлэгээ авах зориулсан QR код байгаа. За мөн татврын зөвлөгөө авах 181288
гэсэн үндсэнд хандаж зөвлөгөө авах бүрэн боломжтой байгаа. За ингээд нийт татварлагчдынхаа бизнест нь амжилт хүсье. Энэ удаагийн цахим худалдаа эрхлэгч зориулсан сургалт байна. Энд хүрээд өндөрлж байна. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа.